Орой мэндийн хөргийн үзэгчтэй та бүхэнд бүрэн гарыг бүр хүрдэг хамтрагч нэвтрүүлгийн шин дугаар хурж байна. Энэ удаагийн дугаар Бөмбөг бол миний хамгийн сайн найз гэж би боддгоо. Саксан бөмбөг бол аюул чадвар, оюун ухаан, бүх юм их олон юм шаарддаг. Маш хурцтай өсдөг залуучуудын цаах спорт. Та бүхэн санал хүсэлтэй манай бэж хуудсанд ирүүлж байгаарай. Хамтрагч нэвтрүүлэг Зэник телевиз. За сайн байцгаана уу? Зэник телевизийн хамтрагч нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчдээ энэ өрөөндөө хүргэе. Тэгээд шгшөөгийн дамжигчд бол шгшөөгийнхаа найзуудтай их зүйл оролцож байна. За тэгээд одоо баруун гардлаас одоо энэ олон сүмжийн мастер Билгүн мөнх төвшө санжир гэсэн бүдэлт өгдөө оролцож байна. За ингээд нэвтрүүлгийнхаа эхний асуултанд орцгоё. За. За яг одоо хажуудаа сууж буй хамтрагчийнхаа юунд хамгийн их хайртай вэ гэж тайвгүй асуулт орж ирж байна. За одоо энэ гол сууж байгаа бол мөнх төвшингийн хувьд бол би аль их оюутан багаас бас нэрлэж ирсэн. Тэгээд бас би энэ хоёр хөвгөө нүдэнд нь илүү хайртай. Тэгээд бас нэг юм дүүт нь хийж болохгүй баа гэж. Хөрх юутэй гэдэг. Юутэй гэдэг. Хөрх юутэй гэдэг. Яг л зөв оюутан багт охтууд хөрдөгс байхгүй юм хөрх юм хөрх соёотой юм би. За бэлгүүний хувьд бол бас өсрөөсөө багасаа бас 10 жилээсээ тоглолцсон. Тэгээд гоё сайхан сэтгэлтэй. Айгуу тийм хүн тусрахыг тийм үнэтэй айгуу гоё. Найз гэж. Айгуу сайн хүн. Тийм айгуу сайн хүн гэсэн. Одоо санчрынхаа хөдөлгөх юм бол ялчгүй нэг төр асуулах юм бол олон жил найз нөхөдөө явж байгаа. Аа тэгээд найз гэсэн тийм хүн чанар нэг нэг гэсэн хүндлэл тийм зөвлөлт нь л хайртай гэж бодож байна. За бэлгүүний хөдөлгөх юм бол амаа найз бол их хөдөлмөрч 20 дугаар асуулт нь бол хүн чанартай таньд хүрэлсэнчлээ. Аа тэгээд хүн их тосрохыг тийм зангууд нь л хайртай. За миний бодлохоор мөнх төвшингийн бодлохоор яг тийм л тэр нь нүдэнд нь нөлөө хайртай юм. Айгуу тийм нэг залттай залт байна. Одоо нэг юу гэх юм бэ? Тэр нэг сэрэглэн мэрэглэн гэсэн тиймэрхүү айгуу тийм нүдэнд нь айгуу хөөр гоё нүдтэй. Аа сайжрын бодлохоор яг хуу юу хэмтэй мөрөнд нь л айртай. Баасаа чөөрөө айгуу таг мөртөө гэдэг байна. Тэгээд яг мөрөнд нь илүү хайртай. Монголын сагсан чинь манай хоёр хоёлоо ер нь мөрөөр айгуу дээгүүрээд болохоор мөрийн талаар ярьж байгаа. Мөрөөр. Ер нь бол бүгд 10 жилээсээ нэг нэгэн битэн тий. 6 7 7 8 дараа ингээс ер нь баг бол мэддэг болоо. Тэрнээс хойш баа баа гар гэдэг. Нэг багч байж үтсэн, эсрэг багш байж үтсэн. Тэгээ зөндөө олон жилийн туршсан хөвөлж явж байгаа. Санчар битэрийн хувьд хэм бол оюутан болоо тултай бол нэг зэрэг бол цэвэр багш удирдлагынд ор 2006 оноос 10 оны хооронд 4 жил нэг багт байсан. Тий. А бэлгүүнтэй болохоор 2011 онд Баяндрых бүсгэн За хамтрагч гэж таны бодлоор. За санчраас ихтэй хариулт явуу. Өдөр шүү дээ хамтрагч гэдэг бол нэг гоё үг тий. Юмыг хамтарч хамтардаг тий. Одоо багаар бол бүгд багаар ажиллах гэдэг юм тийм тодорхой. Хамтрагч гэдэг бол мэдээж ялангуяа багийн спорт манай сагсан бүгд бол хамтрагч. Нэгэн чухал хамтрагчтайгаа ойлголцож тий. Тэр юмыг багаар ажиллаж хамтарч тэр багийг эсрэг багийн хоочхын тулд юу их хэстэй гэдэг бүгдийг ярилцсан чинь шийддэг баа. Тийм болохоор бол энэ хамтрагч гэдэг үгэнд аюул дуртай. За одоо шгшөө бүтэр гэвэл одоо дэлгүүр мөх төвшин хоёрт бол амгийн сүүлд туссан. Сая потенциал туссан нэг Америк лигоныроо дэсэг Монголын багт болох тул хамтарч тоглолоо. Тэгээд хамтарч тоглолоо одсон гэж бодож байгаа. Тийм. За миний хувьд хэм бол хамтрагч хамгийн эхлээд нэг хамт те хамтаара бүүнөрөө цогтаа гэдэг л байна л да. За зөвхөн сагсан бүмгдэрч гэлтгүү амьдрал дээр бол бид гуру бас маш дотны найзуудтай тэр утгаараа хамтрагч гэдэг нь болохоор туслагч, зөвлөгч, те хүндэлдэг
хайрладаг, тэгээд зөвлөгөө авдаг, бүх юмыг ихтэл таадаг тийм найзууд, хамтрагчд гэж л бид гурыг хэлж болох гэж би бодож байна. Тэгээд миний хувьд бол хамгийн сайн хамтрагчтайгаа одоо ингээд мөр зэрэгтэй сууж байгаа гэж ойлгож байна да. За, надад болохоор яг юу нэг хамтрагч гэдэг ер нь нэрнээс нь ингээд бодоод үзвэл ойлгомжтой тий. А тэгээд ер нь манай хоёр бол ерөөхдөө гол утга нь л хэлцлээ. Тэгээд яг юу ер нь хамтрагч гэдэг ёо чи надад бид гурав ингээд хамтрагч гэдэг гээл энэ утга яг өөр өөртөө нэг нэгнийгээ дуудаад тий сухтаа ингээд нэвтрүүлж орж байгаа гэдэг бид гурав хамтрагч гэдэг бол ойлгох хэрэгтэй. Ер нь ингээд зөвхөн сагсан бөмбөг биш тий. Өөр ингээд гэр бүл болон ингээд өөр гадуур дотор зугаалаг тий чөлөө цагаа болов өнгөрөх тийм юм дэрсэн бид ингээд цуг хамтаараа бүүнөрөл явдаг. За, урагдсан асуулт нэн бэ ямар тоглолтын тоглолтыг үзэх дуртай вэ гинэ? Тэд бэрэлч. Надад болохоор энэ биеийн тоглолцоос яг хүн болгон яг нэг тоглолч бас дуртай тоглолч аа дүүрэхтэй тиймэрхэн байдаг. Надад болохоор яг одоо мэдээж Коби Брайант, Майкл Джордан гэдэг сайн сайн тоглолчдыг их дэмждэг. Гэхдээ одоо яг одоо миний бодлоор бол их гоё тоглолч бол Леброн Джеймс, Кевин Дурант юм уу тэр тоглолч нь айгүй их. Тэр тоглолчдын тоглолтыг айгүй хүүцэх дуртай дэмждэж байдаг. За, миний үзэх юм бол мэдээж нөө Саксны төвшин нэг төвшингөөр ахиулсан Майкл Джордан те ялцгүй одоо хүртэл тоглолтын үзгээр одоо нэг тамирчнаас дутх юм байхгүй тийм талгаа сайтай гэх юм уу те тийм мундаг тамирч юм. Аа тэгээд яг одоо үед гэх юм бол ялцгүй би билдер уруу хоноороо дийлж байгаа юм би тэргүүлж байгаа Леброн Джеймс л юм да. За, миний хувьд бол мэдээж хэрэг Коби Брайант бас олон жил үздэг тоглолтын үз дэмждэг тэгээд Коби Брайант бол тоглохгүй хэлэлд бол бараг л энэ бие бараг хорхо үздэг. А финалын тоглолтыг л нэг альтер тарж идэг. Тэгээ хаяг одоогоор үзэж байгаа гэвэл одоо Коби Брайантаас бэртлээ тоглохгүй гэж хэлсэн бас. А Голден Стейт юм бас Клей Томсон. Гэтэл энэ жил чи Коби бэртцсэн үздэггүй юм байна. Тэгээ бараг үздэггүй болчиход байна. Тэгээ тийг одоо тэр тоглолтыг л үзэж байна. За, таагүй хувьд хамгийн ихээр үндэлж явдаг хүн юм бэ? Миний хараалаа би ялаа хоёр найзгаа өөрийнхөө дүгнж байгаагаар ингэж бодоод байна. Аа, багштай асуулгач юу гэх юм бол бид гурвчаа цэвэрэл багш нар бас бэлтгэлээгээд бас найзууд байсан. Цэвэрэл багш бид гурийн сайн зөвлөгч гэж боддог. Цэвэрэл багшиг бол хүндэлдэг. Аа, дараагийнх нь гэх юм бол маа дээд үеийн сагсч Батарших гэх ах маань байна. Тэгээ бид гурван гурвынх нь хамгийн хайртайх. Бид өөрөө байгаад тосол дэмжиж явдаг. Миний бодлоор бол ийм байна. Санал нийлж байна. Тийм, үнэн дээр санал нийлж байна. Яг нь нэг гурлангийн хөвдгөл яг ийм байхгүй. Тэгээд нэг тус тустай гүрэн сар өөр нэг юм байна. Энд дэр санал нийлж байна гэж үзэж байна. Тэгээд Америк нэгдсэн улсын Монгол ирсэн легонер тоглогчдын тухайд. За, одоо бас 10 оноос хойш. Тийм, 10 оноос юм байна. Тийм, 10 оноос хойш ер нь тогтмол ирсэн. Тогтмол тий жил бол нэг ирдэг гэж одоо 30 ирдэг байсан. Анх ч нэг аватар гэх багт 3 легонер ирж байсан. Тэгээд одоо энэ жил гэх юм бол 30 гаруй легонер. Тэгээд бүр өмнөс нь бас яг нэг легонерд бас нэг 90 томон байсан л да. Бас нэг байдг үзсэн юм аа 2000 гомон гэсэн тий. За, легонерд хөвдөх юм бол жилээс жилд ямар ч сан зэрэглэл төвшин ахаад явж байгаа. Өмнө нь бол коллежд тоглолдог байж байгаа. High school-д тоглолдог байж байгаа болсон ч гэдэг юм тий. Одоо болохоор өмнө нь high school college-ийн 2 дугаар division тоглолдог байсан ч юм уу тийм тоглолт өгдөг байсан. Одоо бол юм college NBA тоглож исэн туршлагатай Коби Брайантын туршлага байсан Smash Park хүртэл Монгол ирсэн байна. Тэгээд NBA Memphis тоглож исэн Andrew Brown гэх тоглогч бас ирсэн байсан. Ер нь бол Legion-ро жилээс жилд ирэх тусам л ерөнхийдөө төвшин зэрэглэлэн дэжлэ дахиад сайжирч байгаа гэж хэлж болно. Legion-ро дэвдэх юм бол ер нь Америк хүмүүс эх ихтэй хар тамирчд ирж байгаа те хар тамирчд гэх юм бол их тийм хүнийхээ хувьд гэх юм бол тийм ийдэг хүн тосрох уу гайхгүй сайн хүмүүс гэж боддог. Тэгэж болно даа шүү. Тийм. Энэ санал нэг өнөө легонер тоглогчдоос ирснээс бас эхлээд бас Монголын сагч бас тодорхой хэмжээнд бас хөгжиж байгаа Монгол тамирчдын ур чадварч өсөж байгаа гэж бодож байгаа. Тэгээд легонерийн тамирчдын бас оролж байгаа хүн нэг бол ихэрэн тэгэхээр нэг зүйл уриалж хэлэхэд бол одоо зурд үзэлч бас уриалж хэлэхэд бас легонер тоглогч гэдэг одоо энэ нэг чон нүдсэн хөн гэдэг шиг л тий. Одоо нэг тийм битэт юм байгаасаа бас яг монголын залуучдаас соёлтой байгаасаа бас тэр хүмүүс монголын сагсыг хүндлээд ирж явах бас зөрөөд бас
та нар бас тэр сахисчин тэр гадаад эмчтэйгээ хүндлэечээ гэж бас өрөөлмөр байна. Тэгвэл ингэ зүгээр нэг удамжин ч юм уу гадар төр ингэ явж явахд нь харж явах жоохон тийм ад үтсэн тийм та залуучтай харагддаг тийм юм харагддаг. Харагддаг шүү. За яг л ер нь адилхан энэ хоёрт ер нь их юм хэлчихсэн бол бас л тэгэл ер нь бол яг уу тэр нь төрүүлж хэрэг хэлчихсэн. Тэр нь дараа би амгийн хэлчихлээ. Тэр юм уу шүү. Ер нь Легонор Тамирстик ирснээрээ Тамирстийн дөвшин бол бас сайжирсан гэсэн. Тэгээд одоо Аз болон олон сэтгэмжтэй дараж байгаа үзүүл амжилтуудыг бас ингэ хараад байгаа юм бас айгу арай өөр төвшөнд очсон харагдчихэв. Тэгээд мөн Легонороодтанда сайн сайн Легонор ирснээрээ одоо үзэгчдэд илүү сонирхолтой байгаа л үгэлсэн тий. Сагс үзэж байгаа. Өмнө нь бас зөв нэг ингэдэг ингийн байдаг ус одоо сарай цагдган дээр довтлох үзүүлбэр айгүй их хийж байгаа. Тэр бүгдийг үзэх гэж бас хүмүүс айгүй их бэлддэг болсон байлаа. Үзэгчдийн тоос айгүй их болсон байна. А лиг ч юм бол нэг 5 6 сар гар өрүүлсэн. Тэр хугацаанд одоо гэрээ байгуулсан хамгийн спонсор байгуулагтайгаа гэрээгээ байгуулад грэн дээр нь юу гэж тосхтой нэ танаас нанаас нь байр хоол бүх юм даа ингээд ийм зохицуулалтаараа грэнээсэл болдог энэ ч нэр нь ямар нэгэн лигийн хугацаанд бол байл 4-5 сар бол 4-5 сар бол байрлна байл гэж бидний сургалтай ба цанда спонс парк рейсрэг тоглох төр мэдрэмжээс авалцаад за сая бол яг хөө тэр Smash Parker гэдэг тэр алх шиг бол яг хөө NBA-ийн өмнө бид нар бүр ингэдэг 10 жил жоохон багт бол яг л эд зургатаар гардаг те бүр яг Lakers багийн гарааны албан тоглогч гэж явж байсан. Тэгээ тэр үнийг ингээл харахад тэр үед л хоо яг аим юу бид нар цуг тоглоготой Монголд ирэх гэсэн төсөөл бол байгаагүй шүү дээ. Тэгээ тэгсэн чинь одоо ингээд сая ингээд энэ жил ирээд бүх хотын тоглолтод бидний эсрэг тоглоо те. Тэр яг хөө ихэндээ бол яг Монгол ирж байгаа гэдгийг сонсоод бас нэг сайн итгэж өгөөгүй л те. Тэгүн гота Баатар санчртаа нэг багт нэг мадмас ахур гэх багт тоглож байгаа хөөхгүй. Тэр үед нь ингээл за яг тоглоул яг ямар бол гэл яг тоглоё тоглох тэр мэдрэмж бол эхэндээ мэдэхгүйсэн. Тэгээд яг сая тоглоод үзсэн чинь бас тэр үнээс нэг аюух сурхан бол аюух байлаа. Яг одоо нас арай жоохон ахмад болцсон. Тэгээд тэр үнээс бол сурцхан бол дурслах тэр тал дээр нэг талбайг мэдэрч байгаа тэр нэг багийнхантайгаа яаж ойлголцоо тэр бүгд нь л суралцмаар юм шиг ажиллагдсан. За миний хувьд хэм бол Smash Barker чинь Kobe Bryant-ийг 91 он авахт нь цуг байсан. Тэгээд Kobe-гийн бас том амжилтын хамтрагч нь шүү дээ. Тэгээд Smash Bros-д Монголд ирээд анх ирнэ гэж яхад нь за зөв ерөнхийдөө карьер нь дуусч байгаа. Тэгээд Монголд ирж байгаа болов уу гэсэн сэтгэл бодолтой байсан. Тэгсэн чинь өөрөө ирээд тоглосон л дээ. Тоглоод ерөнхийдөө тэртээ тэргөө дээд зэрэг л өндөр зэрэг л тоглож байсан үний хувьд хэм бол өөрөх нь бодол дээ. Тэр саксыг үзэж байгаа үзэл гэдэг зүйлээр бол ялгарчлаасэн л да. Гэхдээ ер нь би яг хоо тэтэ зэрэгөө 34 настай тамирч шүү дээ. Тэгэхээр би организмын хувьд физикли хувьд гэх юм бол жоохон өгшөрсөн ч гэсэн бидэрт бол Монголын самирчд бол Smash Bros-ыг сурах юм их байгаах гэж бодож байна. Тэгээ миний хувьд ялгаагүй дээ. Тэгээ Smash Bros-аас бүгээр өөрөө Los Angeles багийн бас дэмжигч. Тэгээ тэрний хувьд бол Smash Bros-аас нэг багт бас мөр зэрэгцсэн сард эн үндсдээ хай суплигт тест олж байгаа бас маш их баяртай байгаа. Тэгээд мэдээж хэрэг Smash Bros-ээр бол мэдээж тэр үний за одоо л яг мэдээ Монголд ирээд тасаагүй гэж болно те. Ер нь яг яг оргил үеийн шиг болон форум дэвэж чадахгүй байгаа. За тэг яг одоо л ер нь гэдэг бэлтгэлдээ хүчтэй хүчтэйрнаас ороод ер нь одоо хайрцан гож идэрч бас буцаа форумд орох тийш ер нь төгч байгаа. Тэгвэл Монголын дэмжлэгт бол сурах юм зүйл их байгаа. Тэр үнээс туршлах нь бас хайж байгаа те. Тэр үнээс зөндөө болоо тоглолтод энэ би бас 82 тоглолтод бас оролцсон гарам тоглоно гэж бас амаргүй даваа тэр үн карьерийн оргил үе байсан. Мэдээж хэрэг тийм болохоор манай багт бол мэдээж хэрэг өөрөө бол одоо би шат бүхнийгээ туслнаа ямар ч юм тэгээд бүгд тэ хамтраад бас нэг нэг зорилгын төлөө хамтдаа явъя гэсэн аюу тийм сайхан уран зэрэг бас манай багийнхан байдлаа. Тэгээд манай санчирч юм Smash Bros-т ахトゥ байрлалцаад одоо хамгийн авч явах гэж байна. Хамгийн сайн. Тэгээд хоёр ахトゥ байрлалцаад одоо явахт нутаг босгох санчиг авах. Тэгээд амар дагаас өөрчлөх юм уу? Оч амдэрх гэж байгаа юм биш үү? За олон нийтийн хүмүүс хүмүүсээс гэж аман дээ. А таалагддаг эсрэг хүмүүс нь үгүй шүү дээ. Тэгээд яасан юу гэж асуусан. Энд дөр том ахлах уу? Томч бас олон. За ер нь бол яд тийм үү? Яа тийм үү? Юу яа тийм үү? Юу яа тийм үү? Юу яа тийм үү? Таасан ч юм бол байхгүй. Гэхдээ зөвхөн Монголын бас дуучжвэ
уран бүтээлчд ер нь уран бүтээлчд жүжигчд те тоочтой тэдрээс ер нь бол бүгд л их бие их зүв авч яддаг. Тий, амжилтлаад хэлэхэр ч удаа. Чи түглэж. Одоо яг болохоор юу байна аа? Юу одоо нөгөө яг хөө эмхтэй өнгө гэдэгээр нөгөө бие мий авч яддаг аягүй тэр одоо нэг юу гэх юм бэ те. Аа, одоо X төтэн нөгөө тоя гэж жүжигсэн. Аа, тий. Аягүй дайчуу гайгүй хоёу хүн шиг санагдчихсан. Уран бүтээлчтэй эмхтэйчүүд аягүй надад мундаг таалагддаггүй. Бүгдээрээ таалагддаггүй. Тий, ергээд бүгдээрээ таалагд. Онцлог хэлэх юм бол за одоо сая дүүр одоо хашигийн дүүштэй сая аягүй таалагдна. Тэгээд нэг одон жим ихчсэн аягүй таалагддаг. Эмхтэй нөхөр яг л тэр хөшөөрлөгч вэ? Ер нь одоо драмч одоо ямар нэг юм тий. Юунд бол ямар бол ямар дүр авсан тийм маш сайн хийж чаддаг тий. Одоо хөшөөрлөгч вэ? Тийм одоо уянгийн тийм драмын тийм дүрчих юм байна. Эсвэл аянгийн бороо гэх юм шиг шүүчээс үлдчихсэн тий. Тэгээд харж байгаа энэ хүмүүс ямар мундаг хүмүүс гэж бид тараа аягүй бахархчихсан л да. Эхтэн дэх аягүй надаа аягүй таалагд. За миний хувьд хэм болвол хошуурлагийнхын ч угаасаа нэг үзэгчтэй их ойрхон байдаг баг. Тэгээ байнга уддаг бүх юмор хошуурлагийнхын гарч идэг. Миний хувьд хэм бол яг би зүү авч явдаг нүдэн долоохон талаас наран солон гэх гэж санагддаг. Бир тарт ирээд ганц хөслийг ч юм биелүүлж өгье гэвэл та юу хүсэх вэ? Аа хүн яг одоо мөнх амьдрах ч юм уу ээж аваа урт наслуудыг тиймэрхүү юм хүсэл бас байж болох юм. Тэгээд яг зөв нэг яг ингээ бодит арай ойрын хамгийн ойрын хугацаанд бийлж магадгүй гэж бодоод би яг зөв амар гой машин талгыг бол хүсдэг шүү дээ. Яг ямар машин? C-класс ч юм уу. Амар гой юм. Амар гой. За за миний хувьд бол тэгээд энэ бол тэгээд яг юм. Ирүүл сар бол одоо тий аж дүрч үзээд хүчин золонгүй байлгаж үсэл хэсмэр амьд ирүүл хат хүн бас хөдөлж явах бохон дөрөө хөслөн үйлдэлтэй зорж байгаа зүйлдэл хурж чадна гэж байна. Ямар нэгэн ирүүл мэндийг амьсэ. Хөсгөл. За ойрын үйлдэл бол одоо тий эсвэлж багтай амжилттай. Бидний амьдрал гоё шүү дээ. Маа мөхтөвшөөс хоёр их тэр таа байл батлагдаасаа гэж байна. Нэг гэж тоглох нь шүү дээ.